Яа. Монгол гэх юм байна уу? Би Монгол юм уу? Чи Монгол юм уу? Тэр инх хоёр Монгол юм уу? Тэр Чингис юу нь Монгол юм уу? Яа. Яа. Чихний чимэг болсон аялгуу сайхан Монгол хичин зориг төвөг дээд сэмэн нүх хэвдэн. Би Монгол хүн. Би Монгол хүн. Чихний чимэг болсон аялгуу сайхан Монгол хичин Хором.com. сэмэн нүх хэвдэн. Би Монгол хүн. Би Монгол хүн. Монгол Монгол гэх юу ч байхгүй, Монголд хүн ч байхгүй, ахиж Монгол залуугийн гал татах улаан нүж байхгүй, Монгол хүн байхгүй, Монгол морь байхгүй, Монгол газар нутаг байхгүй, Монгол төр байхгүй, Монгол хүү, Монгол охин, Монгол ээж байхгүй, Монгол аав, Монгол ёсоор өргөх зайны дээж байхгүй, Монгол дээл байхгүй, Монгол гутал байхгүй, Монгол мөхлөө гэх хэдэн үг сахиж хэзээ ч худал байхгүй, Монгол хэл, Монгол соёл, Монгол ёс заншил байхгүй, Монгол бүх, Монгол наадам, Монгол дайшиг байхгүй, морин хуур, уртын дуу, Монгол хөмий байхгүй, ахиж атлас дээр монголчууд хятадыг дэвсэж Оросыг нөмөрч байхгүй, Монгол гэр байхгүй, Монгол нэр байхгүй, Монгол гэрийн хойморт Монгол охины өвөрт сэрж байхгүй, Монгол Монгол гэх юу ч байхгүй, Монгол хэн ч байхгүй, Монголд Монголоо анагаах Монгол эмч байхгүй. Чихний чимэг болсон аялгуу сайхан Монгол хилчин зориг төвөг дээд сэмэн нүх хэвдэн. Би Монгол хүн. Би Монгол хүн. Чихний чимэг болсон аялгуу сайхан Монгол хилчин зориг төвөг дээд сэмэн нүх хэвдэн. Би Монгол хүн. Би Монгол хүн. Би Монгол хүн, хэний ч харьяат биш. Эх орондоо миний бол хариус гадаад биш. Гэтэл энэ зүгийн үсэн тэжээлт нүд зүр. Эр төрөөгүй Монгол их улс мөргүү болох нь үнэн. Зөргөн могсон ард түмний алхан тутам төлөөс төр төмөр нүртэ монголчуудаа элэг дөрвөр мөлхөөд ясын гартал мөлжөөд хандгүй ходолчуудыг харав уу? Ардчиллын буйнаар авилгачдын бол босноо мартав уу? Бидэн мянгаар тоологдох өргөн түүх би өнөөгийн Монголд өнөөдөр сур боллоо огтхон ч төрөхгүй. Монголоо гэх сэтгэл алга, Монголд итгэл алга, Монголын нэрийг худалдсан худалчуудад шийтгэл алга. Монгол маргааш арга захас гэрэл ирээдүй алга. Монголоос явсан иргэдээс эргэж ирэх хүн алга. Монголд хэн ч байхгүй, Монгол эзгүй. Монголд хүн шиг амьдрах бололцоо эрх үгүй. Чихний чимэг болсон аялгуу сайхан Монгол хилчин зориг төвөг дээд сэмэн нүх хэвдэн. Би Монгол хүн. Би Монгол хүн. Чихний чимэг болсон аялгуу сайхан Монгол хилчин зориг төвөг дээд сэмэн нүх хэвдэн. Би Монгол хүн. Би Монгол хүн. Ээ. Би Монгол хүн. Чи Монгол хүн. Бид бүгдээрээ Монгол хүн. Монголоо гэсэн сэтгэлтэй байх ёстой. Түүнээс хацран дээрээ Монголын талбайг зураад гартаа Монголын талбайг мандуулснараа Монгол болохгүй. Ай. Монголын төлөө юу хийх юм? Туг л мандуулах юм уу те? Йоо. Монголын төлөө юм хийх хэрэгтэй юу? Ай. Монголын төлөө морь мэт зүтгэх хэрэгтэй. Түүнээс зүгээр л нэг Монгол гэж хэлээд юу ч болохгүй. Ай. Ай. Ойлгосноо? Би Монгол хүн.